Okut ki mini çayında tutar ya var ya bir tayı bu yak var hı? Bana soru dedik ka mantık ya kaptın oğlum bana soru dedik ka muka tülpür yüktük ooo dekan işim şikayet ederim sen dekan dekan Sağır beni dikkana. Sağır. Acil durdu sağır mı o ya? Hadi bakalım. Ha? Sağır. Kıç takçıldı. Yekçe uçuşa soçaksın o da hali onu oy. Bir yarattı başım şu bir çiçi. Bir yarattı başım şu hali onu oy. Elin töreni yarattı da. Sağır çok yarattı. Hali onu oy. Ha? Sağır sağır. İçinde yoğurtçı ne çoğuşsun. Ha? Kıçı da. Elin tutsu işte. Мен сонда сөйлөсөн. Би бүгд тайлбар чадахгүй. Тэ та бүхэн их үз. Та чим юу болоод байгааг би таамаг. Явж ирсэн бод амьдрал дээр үз. Ахаар таа. Сайн байна уу? За энэ шуугаас оруулах гэж байна. За энэ юу болсон бэ? Яг энэ асуудал өөр ярьчихгүй. Шавига ингэж байгаа бүх шиг дүнхээр мэдхгүй. Яг энэ миний амьдрал үнгээ бүрхэх юм. Үнэхээр маш харамсалтай байна. Би энэ тухай тайлбарлах над миний үг эмлэхгүй байна. Яг өөр багшаас нь бол санаа асуу гэж бодчих. За та багш нь одоо энэ яагаад энэ бие бод мод хийсэн юм болоод байгаа юм бэ? Тэгэхээр юу эмэлдэг? Би баарнд бас чөлөө цагаа зөв бол сүргүүдэд аяа би өгөө суудлаа. За тэгээд яасан? Тэгсэн чинь нэг нөхөр орж ирээд санал тавьсан байхгүй юу? Ямар санал тавьсан? Чи юу хийх гэж байна? Чи яах гэж байна? Яах гэж хүрэх гэдэг юм бэ? Яах гэдэг юм бэ? Өө, юу аа? Чи яаж байна? Та яаж байна? Өө! Та яаж байна? Аа? Яг тийм эвгүй маань энэ дээ. Мэдүү. Хийх зүйл тул хийчи. Хөх мөхийн нарсан шиг. Ингээд яг үнсэлж байгаа юм шиг ийм их зургийг яг үнсэлтэй. Яг чи. Аптаа. Хөш. Магана барай гавтаа наах гэнэ. Гой толтой барай гавтаа. Яаж юм аа? Яаж юм аа? Чи чи чи. Яаж юм бэ? За, одоо өнгөрсөн. Бүх юм өнгөрсөн заа. Сос! Маргаш цагийн сонь дээр гарна. Би мэдээллийг маргааш шуурхаас уулсаар өгнө. Аваа хүмүүс үүсэн. Аваа нүцгэн харлаа. Гэж хэм бэ? Биш юм. Юу? Би чамаса хайч дүчин чиний амьдэр. Унлаа. Энэ гэрлээ хүмүүс таарлаа. Эцэг. Бид танцгаад таарлаа. Хүмүүс хүмүүс таарлаа. Явлаа. Яг уу? Өнөөдөр ирлээ. Тань аж дээр очлоо. Атаасаа халаа ийцэн. Ойлсоо бүгдээр ингэ ирлээ. Би тэний хүн зая юм уу яаж вэ? Эх. Өгсөн. Ихний дээр гурав хөтөө үүдээ. Яа. Өгсөн оч миний гору. Өчтөний асуудал гэж юм болцоогоор ямар ч аргагүй байхгүй шүү дээ. Миний өндөрл сөнгөлдөө. Ярилцлаа, ярилцлаа, тохирлоо. Багшаа зүгээр ингээд очир юм даа. Бүгдээ ойлгоцгоо л доо. Бидний зургаа устгах чи миний гоёд. За, энэ хараа. Одоо асуудал нэг ойлгомж тус. Уулаа чирэхгүй, ойлоо чирэхгүй. Энэ үед бидний ч гэсэн гэж уулаа өчнөө маргалдаг үстэй. Тэгээс цэцтэй хөдлөв. Юус шууд шууд ярилцгаа ирэх биш. За. Шууд. Хан чамгүй бидний ч гэсэн маргалж болох юм. За. Шууд тохирчээ. Юу? Ингээ. Юу яач гэж? Яг та ингэ хэлдэг. Бид нар таны энэ асуудлыг хэндж ярихгүй ээ. Та бүдэр тань мөнгө төлчдөгэр болно шүү. Хэд нөхөх? Хэд нөхөх? Сургалтын төлбөр. 350 мянган шүү дээ. Өрөмсөн дээ. Хм. Тэр үе хэвээрээ. Юу л одоо тэгэл яах вэ гэмсэт. Таны хувь тавилын дээр 10 гараа эргэл
нүдний улаа болол байгаа зүгээр яах юм. Тэр чи багт л байдаг мөнгө гэдэг багшиг 3 4 сарын цалингийн мөнгө гэдэг. Миний нэг зүйл чи 350,000 байтал анч тасууд үзэх гэний ийм хямдхан төлөх таа ухаан байхгүй бодоц сай бод. Энэ нэг алдаа тийм юм алдаа тийм юм. Хаяг тоо төлбөр аргалаад нэг бид мөнгө авахгүй тань юм. Аа мөнгө дүүж واخгүй. Хүмүүс тийх мэт нас нөхдөл. Одоо би энэ дэс зүгээр зүгээр. Юу яа? Ба яг тэр үл ингээл зүгээр төлбөрийн асуулыг арах зүндээ аргагүй байгаа шүү дээ. Тийм үстэй. Тэр зүгээр төрийн санхүү зэглэлийн сурчч тийм болоо шүү. Аа юм чиг энэ чиг усын төсөв баг таашд гэхэл та тэгэл асуулыг зохицуулчих. Тэгээ манай дүү чинь төргөө сурчсан чинь би маш зохицуул. Энэ айл сайн юу гэдэг вэ? Хамаагүй тэтгэлгийн даваргатай төрий башна. Мөнгө өгөхгүй башна дэрэг жигээ гэдэг. Чадах юм уу? Чадна. За. Чи айзэр үлдэ. Би хөдөө шууд хийж байгаа. Та намайг зохицуулчих уу шээ. А тэр нэг юм байхгүй. Аа за. Энэ асуулаа яаж хийж чи? Яг уу та? Яа. За. Бид энийг яах вэ? Бид нэг баталгаа. Яаж? Яа зүрхэндэр л би. Нөгөө. Маш. Өчигөө гүйдэж байгаа. За. Тэгээд би тэтгэлэг нь хамруулсан бичгийн дээр шиг гарыг зөвлөж өгөөд тэгээд энэ зургаа устгах гэх юм. Тэгээд одоо устгахгүй яг тэр барай зүгэн дээр устгах заа юм. Бидээд бол тийж болно. За. Болсноо. За. За. Чиний цаг хэдэн цаг дөрөнгө чорго? Ари, ари нэг зэрэг. Одоо жоох таньсаа. Юу юм жоох. Жоох ултай сарж байгаа. За. Гэхдээ бүрүүрэй. За болцсон. За тэгэхээр асуулыг төгөллөө шүү. Тэгээд тэгэхээр маргааш би тань дээр явуулах юм байна. Тэгээд та харуулсан. Энэ байгаа шүү. Ойлцож байгаа шүү. Аа. Одоо тэгтээ энэ чинь нэг хаосагаар явчих гэж юм шүү. Аа. Үгүй ч дээ. Мөнгө гээч. Мөнгө. Воо. Одоо та айх юм байхгүй зөв санаа зовхоо байхгүй. Бид нар зүгээр ам бол цойч. Ramat хэмэхгүй болоо. Ортмэр нэг цо. Өөр мөнгө байхгүй. Мөнгө нэмж өгөөч. Хинчлэхгүй. Тагц юм чинь чи санаа зовхон байхгүй шүү дээ. Заавал за нэг өнгөө юм. За. Чи сургуулийн хөөхөн энэ хэлвэ. За. Инг маш ноц шүү. Аагаа. Хин бол тгийж бол аамд тулцгаач. Би горыг доктор болт асуулт шүү юм яах вэ? Тэр бол өөрөө яриад өгсөн юм шиг. За баяртай. Баяртай биш. Хүн хэлвэ. Аа. Хүн ясгэнээс нь дэкаж ястам. Аа. Доош юм болоос. Чи надад байхгүй юм уу? Яа, боруу чи.
Чи тэ чиний бэлгэн тахиг юм.